Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Хоёр мянган арван сарын байдлаар дэлхийн 7 тэрбум хүний тэн хагас нь буюу 3 тэрбум 484 сая хүн нийгмийн сүлжээг ашиглаж байна. Тэдний 3.2 тэрбум нь нийгмийн сүлжээнд гар утсаа ашиглан нэвтэрдэг, үлдсэн 203 сая нь компьютер зэрэг бусад хөрөмжүүдийг ашигладаг. Энэ тоо мэдээллийг 2018 оны 1 сар буюу яг 1 жилийн өмнөд харьцуулбал 288 сая хүнээр буюу 9% өсөлт үзүүлсэн юм. Сошиал хэрэглэг дотор нь олон ангилж болно. Дэлхийн нийт хэрэглэгчд буюу 3.4 тэрбум хүний 2 тэрбум 27 сая нь Facebook ашигладаг бол 1.9 тэрбум YouTube суг, 1 тэрбум хүн Instagram-ыг үзүүлж том хэрэглэдэг байна. Монгол улсын хувьд одоо цахим хэрэглээ одоо жилээс жилд өдрөөс өдөрт болон нэмэгдэж байна. Ер нь бол нийгмийн сүлжээний маш олон платформуд байдаг л да. Монголчууд бол бас олон одоо энэ платформудаас одоо Facebook-ыг илүү өргөн хэрэглэж байна. 2019 оны хамгийн сүүлийн үеийн мэдээгээр бол Монгол улсын хэмжээ 2.2 сая хүн энэ Facebook орчинд одоо тэгээ итгэвчтэй оролцож байна. Тэгээ тэр дундаа одоо дэлхийн дундаж хэрэглэнээс 20 гаруй минутаар илүү хэрэглэдэг гэсэн тийм одоо статистик тоо гарсан байна. Тэгэхээр ер нь нийгмийн сүлжээнд одоо итгэвчтэй байхын хэрээр нөгөө талдаа сөрөг одоо асуудлууд бол нэлээд хүндөгдөж гарч ирж байгаа. Энэ бол одоо зөвхөн өнөөдөр бидний тулгараад байгаа асуудал биш л дээ. Тэгэхээр ер нь цахим орчинд одоо зохистой хэрэглээг бий болгох тэр дундаа энэ цахим орчинд одоо үлдэгдэж байгаа элдв одоо хууль бус зүйлээс одоо хүүхд залуучуудыг сэргийлэх чиглэлээр бас нэлээдгүй олон ажлууд бол авч хэрэгжүүлсэн. Одоо өнгөрсөн онд жишээлбэл бид одоо нийгмийн сүлжээний зохистой хэрэглээг төлөвшүүлэх Unfriend гэдэг одоо энийг сошиал айныг зохион байгуулсан. Энэ ажлынхаа үргэлжлэл болгож бид сая харилцан холбоо мэдээллийн технологийн газартай хамтраад нийгмийн сүлжээний зохистой хэрэглээ форумыг зохион байгууллаа. Энэ форумын гол онцлог юу гэхээр бид энэ форумд одоо Facebook группийн төлөөлөгчид ирж оролцсон, нэлийн өргөн бүрэлдэхүүнтэй энэ одоо ирсэн. Тэгэхээр энэ хүмүүстэй бид бас одоо ярилцлага хийж одоо энэ одоо Монгол улсад нөхцөл байдлыг тодорхой одоо таниулж нөгөө талаас нь зохистой хэрэглээг бий болгох талаар Facebook группийнхэнтэй өөрсдөртэй хамтарч ажиллах талаар бол нэлийн бас үргэлж асуудлуудыг хүндсэн. Тэгэхээр эхний ээлжинд бол мэдээллийн технологи харилцаа холбоо мэдээллийн технологийн газар харилцаа холбооны зохицуулах хороотой хамтарч одоо мэдээлэл солилцох Green Channel одоо нээж ажиллуулахар болсон. Түүнээс гадна одоо харилцаа холбоо мэдээллийн технологийн газартай хамтарч одоо Digital Literacy буюу энэ одоо цахим орчинд одоо хүүхдүүдийн мэдлэг боловсролыг дээшлүүлэх хөтөлбөрийг одоо боловсруулж сургалт явуулах ийм ажлуудыг бол одоо албагдах газрууд эхлүүлээд байна. Түүнээс гадна бид бас энэ Facebook орчинд одоо хууль бус агуулга бүхий пэйж, хуудас болон одоо аккаунтуудыг одоо хаалгах ажлыг нэлээд эрчимжүүлэх шаардлагатай гэж үзсэн. Энэ чиглэлээр бас одоо хууль сахиулах байгууллагатай Facebook групп шууд одоо хамтарч ажиллах ийм одоо боломжуудтай болсон. Одоо үүнээс гадна хууль зүйн дотоод хэргийн сайт Facebook группийн төлөөлөгчдийг хүлээж авч уулзаж одоо цахим орчны хэрэглээтэй холбоотойгоор болон ер нь бол энэ асуудлыг бас зохицуулсан хууль эрх зүйн зохицуулалт зайлшгүй шаардлагатай байгаа учраас энэ тал дээр бас одоо хамтарч ажиллах боломжийн талаар бас ярилцсан. Харин одоо тав хүнд Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн захиалгаар иргэдийн дундаа явуулсан нэгэн судалгааны төг танилцуулъя. Судалгаагаар цахим гэмт хэрэг хаан олчтон гардаг гэж та бодож байна гэсэн асуултанд 80.1% нь Facebook, 26.6% нь төрөл бүрийн сайт, 25.3% нь бусад нийгмийн сүлжээ, 16.8% нь мэдээллийн сайт, 12.9% нь Twitter, 9.3% нь email, 11% нь хариулж мэдэхгүй гэжээ. Харин цахим орчинд гэмт хэрэг гарах гол шалтгаан юу бол гэсэн асуултанд 72.9% нь цахим хэрэглээ ихссэн, 26.6% нь ёсортхон дөрөйтсөн, 29.8% нь гаж дунтаг ихссэн, 24.8% нь хүмүүс аюулгүй байдлаа анхаардаггүй, 18.8% нь нийгмийн бодит байдлын илрэл, 17.4% нь яш итгэл хөнгөн байна, 12% нь хувийн шунал, 7.5% нь хариулж мэдэхгүй гэж. Мөн цахим орчиндох гэмт хэргийг та хувьдаа хэр ноцтой гэж үзэж байна гэсэн асуултанд 23.7% нь маш ноцтой, 31.9% нь хүнд гэмт хэрэг, 22.5% нь хүндэвчтэй талдаа,
5.9% арай гайгүй хэрэг, 1.9% нь хөнгөн гэмтэрэг, 1.8% нь гэмтэрэг бараг биш, 13.8% нь мэдэхгүй гэж харуулжээ. Цахим орчинд бол 2017 онд одоо нийт цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн хэмжээнд 250 гэмтэрэг одоо бүртгэгдсэн байдаг. Цахим хэрэгсэл ашиглаж бүтэйг бол заллах тийм ээ. Бүтэйг одоо мөрдөж өмсөх гэдэг юм уу эсвэл бүтэйн хакерийн үйл ажиллагаа ихэж байгаа юм уу тийм үүнд мэдээлэл устгах гэдэг юм уу тийм төрлийн. Эннийхээ дийлэнх нь бол бас энэ заллингийн Facebook-д ашиглан үлдгдсэн тиймэргүүд байдаг. Мөн энэ 2018 онд бол 273 гэмтрийг бас ингээд бүртгэгдсэн. Бас орнууд дээр ашиглаж байгаа. Мөн 2019 оны 1-р үлрэлийн байдлаар энэ гэмтрүүд дээр нэмэгдээд одоо 32-ыг бол нийтээр бүртгэгдсэн. Гэхдээ энэ 32 гэмтрийнхаа нөгөө доторх үйлдэл нь бол нэлээ олон үйлдэлтэй. Тэгээ хэргийн тоног 32 гэж харагдж байгаа бол ол хохирч олонтой гэдэг юм уу тийм ээ. Тим хэрэгслүүд бол гэмтэргүүд бол үлдэгдэж байгаа юм аа. А дийлэнк одоо манай кибер гэмтрэгтэй тэмцэх хэлцсэн. А хариллын гэмтэргүүд нь бол өнгөөр нь авч үзэх юм бол энэ эргүүгийн хуулийн 26 дугаар бүлгийн 26-гийн 1 бүртгэгдсэн зүйл ангил бол нийт 33 гэмтэрэг одоо ингээд бас хариллыг шалгаж байгаа харуулсанд мөн эргүү үеийн 117-гийн 3 дугаар зүйл ангиа буюу энэ бол заллих гэмтрийг цахим орчинг ашиглаж одоо заллингийн гэмтрийг үйлдсэн нь бол нийтдээ бол 184 гэмтрийг мөн үйлдэгдсэн байж байгаа. Мөн 17-гийн 1-д заасан гэмтрийг хулгайлах зүйл ангиар бас цахим орчинг ашиглаж хулгайлах зөвлөлтөө ингээ зөвчлөгцөө хэрэг бол 35 хэрэг бол бүртгэгдсэн. Мөн эргүү үеийн 18-ийн 17 буюу зохиогч ихтэй холбоотой гэмтрийг бол 5 хэрэг бол бүртгэгдсэн. 13-ийн 10 зүйлээр бол хувь хүний нууцд халдсан хэрэг бол доор нь 6 хэрэг бүртгэгдсэн шалгаж байгаа. 16-ийн 8 буюу хүүхдэд садар сам уруу татах хэрэг бол одоогор бол 5 хэрэг бүртгэгдсэн бас шалгагдаж байна. 13-ийн 5 зүйл өөрөө занл хийх буюу гэмтрийг бол 2 хэрэг бүртгэгдсэн. Мөн 13-ийн 12 зүйл бол хууль бусаар устдаг мөрдөж мөшгөх гэдэг зүйл ингээ манай дээр 3 хэрэг бүртгэгдсэн одоо шалгаж явж байна. Дийлэнх энэ хэрэгүүдийн юугийн хөнгөөр нь буюу авч үзээд өртөж байгаа энэ хэлбэрээр нь авч үзэх юм бол бустыг яг цахим орчныг ашиглаж бустыг заллим эхэлж тийм ээ. Найз нөхдөөс нь тодорхой хэмжээний мөнгө гуйх бидрийн одоо ашиглаж байгаа Facebook хүчний хакертэй орж бидрийн өмнөөс найц хүмүүсээс мөнгө гуйх хэлбэрээ ингээд заллим ихээр хулгайлах ингээд зүйлчлэр ингээд зүгшлээд байгаа юм хэрэгуд бол дийлэнк нь бол бүртгэгдэж байгаа юм аа. Тэгээ эндээс хэлэхэд бол ард иргэд маань бол энэ гэмтрийн хохирч болохгүй тул одоо Facebook Twitter гэдэг юм захим орчинд хэрэгжилж байгаа өөрсдийнх нь нууц үг тийм ээ. Нууц үг хэрэгжилж байгаа тэгээ хэрэгслүүдээ өөртөө хүмүүст мэддэхгүй байх тэрийгээ бол тэмдэгт тоо өвсгээр орлуулсан нууц үгээр бид нар бол юу яах нууцлаа бол сайн хангаж тэгж ажиллах ашиглаж яахгүй бол энэ гэмтрийн бол өгөөш болох тийм хохирч болох юм ааж. Одоо жишээ нөх юм бол одоо энэ 9-11-тэй дугаартай 91-91 гэдэг юм уу те 88-11 88-88 гэдэг дугаартай энэ Facebook ашиглаж байгаа иргэд маань болохоор Facebook дээр бүртгүүлэхдээ 9-11-11 гэдэг юм уу те тийм дугаараар бүртгүүлсэн нууц дугаараа 9-11 гэдэг ч юм уу. Тиймэр ингээ хийчихвэр хүмүүсүүд халдаг үлдэж байгаа гэмтрэг үлдэж байгаа хүмүүсүүд ба тэрийг зүгээр тааж ороод л тэргүүрээ ингээ бас цахим орчинд очоо бусдаас мөнгө төрөх гуйх барих тэндээс өөрийн юмнаас нь гуйж байгаа юм шиг авч бас гинтэргийн бас хохирч болох тэг хандлага болоод сүүлийн үед л нийлээ бас үлдэгдэж байгаа. Энэ зүйлчлэлээр зүйлчж байгаа манай харьяа дүүргийн цагдаагийн газар хилц орон нутгийн цагдаагийн хилц манай одоо зүйлчлэлд болоод шалгаж байгаа. Манай яриад дээр дүүргийн юм дээр харьяагийн хилцсэн юм дээр бол саяны бидний тод дурдсан 7-8 хэргийн юугаар манай цаг кибер гэмтрэгтэй тэмцэглэсэн маань одоо шалгаад одоо явж байгаа. Гар утсыг зөвхөн ярих эсвэл мессеж бичих төдийг нэр ашиглахаа болоод удаж байгаа.
гар утасныхаа тусламжтайгаар хүмүүс өөртөө хамгийн хялбар чат аппликейшнийг суулгаж хэрэглэж байна. Энэ хэрэглэлийн статистик мэдээллийг мөн олон улсын байгууллага гаргажээ. Хаан амьдарч байгаагаас үл хамааран хүмүүс WhatsApp чатыг хамгийн өргөнөөр хэрэглэдэг юм байна. Дэлхийн 1.5 тэрбум хүн энэхүү аппликейшнийг ашигладаг гэжээ. Мөн Facebook Messenger болоод WeChat-ыг хамгийн ихээр ашигладаг байна. Яг харилцааны зохицуулахаар хүүхд хамгааллын тухай хуулийн 8-р зүйл заасан дагуу цахим орчинд бол цахим орчны хүүхд хамгааллын чиглэлээр сурчлах болон сурчлах үйл ажиллагаанд хяналт тавих үүргээр хэрэгжүүлдэг л да. Тэгэхээр яг харилцааны зохицуулахаар 12013 оноос хойш шаттайгаар ажлуудыг бол хийж ирсэн. Жишээлбэл 2017 онд гэж бид нар цагдаагийн ерөнхий газарт хамтраад цахим зүг болгоо энийг хэрэгжүүлсэн. Мөн сайн 18 онд 17 онд болоод захим орчинд гадуур хол гэдэг бол эсвэл бичлэг зургийн уралдааны бол зарласан. Сая 18 оны 11 сард бол бид Facebook-ийн зөвхөрөглөө гэдэг сэдвээр ерөнхий боловсрол сурагчдын дунд бяцхан ном болно. Төслийн уралдааныг зарласан. Сая 19 оны 4 сар шалгуулаад нийт 7 бяцхан номыг шалгуулж шагналыг гарт болсон байгаа. Төслийн баримтчиг болохоор зэрэг сургуулиудад нэг сургуулийн бүлгэн гэж байдаг юм байна. Өөрөөр хэлбэл бүлгэн гэж. Тэр бүлгэнүүд бол одоо цахим орчинд хэрхэн зөв зөвхөн оролцох талаар сургуулийн төслийг бичиж хэрэглэсэн. Нийт төслөөс бол 10 төслийг шалгуулаад гэрээ байгуулад одоо ерөнхий боловсролын сургууль дээр хэрэгжиж байгаа. 2 сарын дараа бол тухайн одоо төслийн хэрэгжилтийг бол дүгнээд 10 сургууль дотроос байрлуулад ихний 3 байрыг шагнаа явах юм байна. Мөн харилцааны зохицуулахаар e-kids зэгэмнийг бол 2015 оноос л хэрэгжүүлээд одоогийн байдлаар бол 85 нийтлэл бол орсон байгаа. Эдгээр нийтлүүд нь бол одоо цахим орчинд хэрхэн зөв зөвхөн оролцох уу, цахим орчинд одоо хүүхдээ хэрхэн хамгаалах уу, өөрсдийнхөө мэдээллийг яаж хамгаалах уу гэдэг талаар бол мэдрэгчлийн сэтгэл зүйч те цахим орчны эрх зүйч цахим орчны мэдрэгчлэгчдэр бол гэрээ байгуулад нийтлэл өгчлээд л тавьдаг. Бид нар 2019 онд бол нийт 12 нийтлүүч гэрээ байгуулсан байгаа цахим орчны эрх зүйчтэй. Мөн нь бол ухаалаг цахим орчны тараагдах 16 хуудсыг бол хийхээр бол ажиллаж байна. Цахим тоглоомын газрын журмын хэрэгжилтийг бол шалгалт хийхээр бол мэрэгжлийн ялтын ерөнхий газар, цагт ерөнхий газартаа байгаа нэрлэлцсэн байгаа. Тэгэхээр энэ 5 сард бид нар шалгалт хийх юм Улаанбаатар цагт тоглоомын газруудад. Энэ нь бол 2013 оны 415 тогтоолоор батлагдсан, засгийн газрын тогтоолоор батлагдсан журмын хэрэгжилтийн одоо хангалтыг шалгаад хэрэгжилт хангаагүй газруудын тусгаарчвал бүртгэлийн гэрчлэлийн цоцлогчлаар хэмжээ авах төлөвлөж байгаа. Сүүлийн 6 жилийн дунджаар авч үзвэл нийгмийн сүлжээ ашиглагчдын тоо жилдээ 17.5% нэмэгджээ. Гэтэл дэлхийн дундаж өсөлт 9%-тай байна. Олон улсын басны судалгаанаас харахад Монгол дахь олон нийтийн сүлжээ ашиглагчдын 70.94% нь Facebook-ийг, 12% нь Pinterest, 7% нь YouTube, 6% нь Twitter ашиглаж байна. Google болоод Instagram-ын хэрэглэгчдийн тоо босод нийгмийн сүлжээний хэрэглээтэй харьцуулахад том баг байна. За харилцаа холбоо мэдээлэл технологийн газраас бол энэ цахим орчны зохистой хэрэглээг бий болгох, дээрээс нь цахим орчинд хүүхд хамгаалах чиглэлээр түрүү жилээс хойш нэлээд ажлуудыг хийгээд байна. Энэ дээр бол харилцаа холбоо мэдээлэл технологийн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар мөн харилцаа холбооны зохицуулах хороотой хамтраад бид цахим орчинд хүүхэд хамгаалах мэдээлэл технологийн мэдлэгийг дэвшлүүлэх гэсэн ажлын хэсэг, 3 сан ажлын хэсэг байгуулагдаад энэ ажлын хэсгийн хүрээнд бол нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, дээрээс нь энэ хууль зүйн амны дэргэдэх гэмт хэрэгээ сурчин сэргийлэх зөвлөл мөн энэ ажлын хэсгийн гишүүнээр ажиллаад бидэд хамтраад бол хэд хэдэн ажлуудыг хийгээд байгаа. Нэг ажил нь бол нөгөө хүүхдийн утсыг ч гэж ер нь бол энэ гар утасны бүртгэлжүүлэлттэй холбоотой оператор компаниудтай хамтарч ажиллаж байгаа. Оператор компаниудын хамгийн сүүлийн мэдээлснээр ерөнхийдөө 80-аас бараг 90% бүртгэлийн ажил хийгдэж явж байгаа гэж бид мэдгдсэн байж байгаа. Мөн дээрэс нь энэ цахим орчинд хүүхдүүд, тэр тусмаа эцэгчүүдийн
одоо энэ дижитал литераси гэж яриад байгаа юм л та. Том бичиг үсгэтэн гэж одоо бид нэр орчуулад байгаа. Энэ том бичиг үсгийн мэдлэгийн дэвшлүүлж цахим орчны зохистой хэрэглээний ойлголтыг төрүүлэх үүднээс бас хит хитэн ажлуудыг хийгээд байна. Саяхан бол бид нар нийгмийн сүлжээ ба зохистой хэрэглээ 2019 гэсэн формыг нэлээд өргөн хүрээнд хамтарч хийлээ. Энэ формын үеэр бол Facebook-ийн төлөөллүүдийг бид нэр урж авчирж оролцууллаа. Дээрээс нь гэр бүл хүүхэд, гэр бүл залуучуудын хөгжлийн газар, мөнгөний тэргээс урьдчилан сэргийлэх зөвлөл хамтраад энэ формыг зохион байгуулсан байгаа. Формын хүрээнд бид нэр дөрвөн сэдвээр ерөнхийдөө ярилцсан байна. Монголчуудын нийгмийн сүлжээний хэрэглээ ба мэд хэрэглээ ба олон улсын хэрэглээтэй харьцуулахад ер нь ямар хуу байгаа вэ сэдвээр бид нэр ярилцлаа. Тэгээд нийгмийн сүлжээнд дэх аюулгүй байдал ба хүүхэд хамгаалалт чиглэлээр нэлээд авч ярилцлаа. Гурав дахь хэсэг нь болохоор нийгмийн сүлжээ ба эерэг хандлагыг бий болгох сэдвээр нэлээд ярилцлаа. Мөн нийгмийн сүлжээний зохистой хэрэглээ ба social media literacy бидний digital literacy гэж яриад байгаа ажлын хүрээнд хийдэж байгаа мөн ажил байгаа. Энэ талар бас нэгэн юм дөрвөн гол сэдвээр бид нар формынхаа хүрээнд ярилцаж зөвлөмжүүдийг гаргасан байна. Digital literacy буюу энэ том бичиг үсгэтэн хөтөлбөрийн хүрээнд бид нар энэ эцэг эхчүүд болон сурагчид мөн ийм зорилтод ер нь шат шатанд нь сургалтын альбан бус боловсролын хүрээнд боловсролын яамтай хамтраад мөн гимтэргээс урьдчилан сэргийлэх зөвлөлтэй хамтраад бид нэр дижитал эсрэгний төвшнийг нэмэгдүүлэх Facebook-ээс ерөнхийдөө гаргасан Harvard-ын их сургуулийн дэргэдэх байгууллага хамтарж боловсруулсан яг энэ дижитал литерасиний хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг би одоо харьцуул мэдээлэл төхөлгөө газраас дэмжиж бүх сургуулиуд техникийн хэлжинд 20 сургууль дээр ядаж сарда нэг хичээлийн цагт нь оруулж зааж хүргэхээр төлөвлөд байна. Том бичиг үсгэтэн болон энэ дижитал литерасиний хөтөлбөр нь бол 8 гол хичээлийн багц, 8 багц хичээлийн сэдвээс бүрдэж байгаа. Аюулгүй байдал, олон нийтийн оролцоо, хувийн нууцлал, бас найдвартай байдал, том бичиг үсгийн мэдээлэл, одоо эерэг төлөвдөр хэрхэн одоо хандах уу, хувь хүний судалгаагаа хэрхэн хийх үү, бүтээгдэхүүний одоо яг одоо энэ контентынхаа гол агуулга дээр хэрхэн одоо айцхуу гэсэн 8 гол сэдвтэй юм хичээлийн хөтөлбөр байгаа. Одоо энэ Harvard-аас гаргасан энэ хичээлийн хөтөлбөрийг бол Literacy цэг имэн болон Facebook дээр Digital Literacy Mongolia гэсэн Facebook пейжээр дамжуулаад үн төлбөргүйгээр авах боломжтой байгаа. Хүмүүсийн нийгмийн сүлжээ зочилж байгаа зорилго нь харилцан адил бий. Зарим хэрэглэгчдийн хувьд мэдээлэл олж авах зорилготой бол заримх нь хойд мэдээлэл дамжуулах төвөөх зорилготой байдаг. Гэвч дамжуулж байгаа мэдээллийн баггүй хувь нь сөрөг болоод худал мэдээлэл байдаг. Харин Facebook хэрэглэгчдийн насны хувьд 15-20 насныудын 86% нь 21-37 насныудын 83.5% нь Facebook ашиглаж байна. 15-20 настай хэрэглэгчдийн тоо сүүлийн 1 жилийн дотор 25% өссөн. Өөрөөр хэлбэл нийгмийн сүлжээгээр дамжуулагдж байгаа мэдээллийг хүлээн авчдын дийлэнх нь өсвөр насныхан. Энэ нь нийгмийн сүлжээг сөргөөр ашиглагчдийн гол хохирогч нь хүүхэд болоод өсвөр насныхан байх эрсдэлтэй юм а. Мөн 2019 онд бид нар одоо энэ гэр бүл хүүхдийн хөгжлийн газар нэгц үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтраад хэрэглэгчийн шүүлтүүр програмыг хэрэгжүүлж нийтэд түгээхээр бол ажиллаж байна. Энэ бол яг нэгц үндэсний болон хүүхдийн сангаас бол санхүүжилтийг олгосон. Тэгэхээр яг зохицуулахаар техникийн даалгаврыг гаргаад гүцэтгэж шалгуулаад хийх гэсэн үг. Тэгээд олд нь бол үнэгүй дарагдах юм байна. Шүүлтүр програм байна гэдэг нь өөрөглөл хэрэглэгчийн одоо төхөөрөмж тийм ээ. Тэгэхээр таны гар утаснууд болно. Гэрийн компьютерүүд дээр л суугаад ажиллах шүүлтүр програм аа энэ гурван төрлөөр шүүлтүр хийх боломжтой. Нэгдүгээрт бол домен нэрээр шүүлтүр хийчихнэ. Хоёрдугаарт бол та хүссэн хориг хүртэлх төлхөөрөөгөө оруулчихад төлхөөрөөгөө
төлөвлөгөөс өөрөөр хэлбэл хүүхдээ янз бүрийн интернет орчин дэх сэтгэл санаанаас хамгаалах юм бол тухайн гейм үүдэг оруулахд тэр үг орсон контентыг харуулахгүй гэсэн үг. Мөн интернет орох хугацааг бол тохируулж олно. Өөрөөр хэлбэл өдөрт 2 цаг мөн 3 цаг оруулахд тохируулж тухайн шилдэг програмын автоматар 2-3 цаг орол хугацаанд болонгууд интернетийн хандлагыг цаашлцдаг өөрөөр хэлбэл интернет орчдаг болно гэсэн үг. Тэгэхээр энэ програмыг бол хийгээд бид бол 3 төвшин хуулирол гаргана. Мэдээж нэг нь бол Android, нэг нь iPhone зэрэгсэн. 3-р нь бол гэрийн personal computer дээр буюу notebook. Тэгээд гэрийн computer Windows орчинд ажиллах боломжтой. Шүлтүүр хорны 3 нь хуулир гаргаад олон нийтэд өнгө тарахаар төлөвлөж байгаа. Facebook-ийн наас нохон талаа нь өдөрлөгүүд бол сая 4 сарын эхний 7 өдөрт Монгол төрөл явлаа. Facebook-ийн нийт хэрэглээ бол монголчуудын хэрэглээ бол яг хуу нэг сарын нийтвтэй хэрэглэгчийн тоо 2.2 сая хүрсэн байгаа. Гэхдээ бол яг хуу Азид хэрэглээрээ нэг зэрэг байгаа тийм. Энэ нь болохоор хүн амын хүн амтай харьцуулсан нь хэрэгцээ. Үн интернетийн одоо интернет авах боломж гэж үүдэх хүн нэг хям дүнтэй интернет хэрэглэдэг гэдэг энэ тгсэрээ манайх Азид нэг дэлхийд амт орж явж байгаа. Тэгэхээр яг хуу 2.2 сая аккаунт хэрэглэгч байна гэдэг юм бол ер нь Монголын 3.1 сая хүртэл ажиллавал өндөр тоо гарч ирж байгаа юм л да. Тэгэхээр бид хүн бол энэ дээр бол яг Facebook-ийн сая ирээд бол ирээд бол харилцааны зохицуулах орон дээр бол ногоон суу буюу government case vaccine аялыг бол нэг ажиллуулах болсон. Энэ нь шууд direct юм холбоос нэгсэн өөрөглөл хөл зүрцэн болно. Контентийг тодорхой ирхүү байгууллагад дүгнэлтийг үнэлээд харилцааны зохицуулах Facebook руу боловчлно. Facebook бол талаас бол нөгөө нэг аль аль хурдаар арга хэмжээг хурдтайгаар аваад буцаад хариу мэдгэдгээр бол тохирсон байна. Энэ нь өөрөөр хэлбэл жирийн үе репорт хийдэг процессыг хурцгсан зүг юм байна. Өөрөөр хэлбэл чадар сумаас урьдчилсан Монголын албад хууль журам өгсөн Facebook-ийн community standard зэрэг үүдэг хэрэг зөрчсөн агуулгатай контентүүдийг бол буулгах, блоклох, мөн хуурамч хаяг, хуурам мэдээлүүдийг бол остов талаар бол амтарч ажиллах болсон байна. Энэ зүгээр дамжуулаад. Нийгмийн сүлжээтэй холбоотой бас нэгэн баримт байгаа нь. Нэг хүн сард дунджаар 5 коммент бичиж 16 пост дээр лайк дарж, 3 пост шеэрхийн 12 судалгааны шинж чанартай мэдээллийг үздэг байна. Харин эмэгтэй хэрэглэгчдийн хувьд 52-аас 61% нь Facebook болоод Instagram-аас зар сурталчилгааны мэдээллийг хайдаг. Харин эрчүүд Twitter орчноос мэдээлэл сурталчилгааг өргөнөөр хүлээн авдаг байна. Одоо кибер орчин, захин орчин гэдэг маань одоо зөвхөн Монгол улс биш юм. Гэж ойлгохдээ дэлхийн хэмжээний хаанаас халдлага үүсч бас болзошгүй тийм бол эрсдэл гэдгийг бол манай ирээд маань ойлгох хэрэгтэй. Цахим эрсдлээр интернет үүнд орчинд ажиллахдаа ашиглахдаа энийг бол зөвхөн Монгол юм аа гэж ирээд маань ойлгож болохгүй. Дэлхийн аль өнцөг болноос ч гэсэн бас өртөх халдах тийм магадлал бол зөв байдаг. Дээрээс нэмж хэлэхэд бас бус одоо аж ахуй нэгж ирээд маань бас нэг ransomware гэдэг тийм хортокод дэлхийн хэмжээнд бас нэлээд тархагдсан. Тийм ба тэрийг бол ашиглаад нэг мэдээллүүдийн блоклох, мэдээллүүдийн блоклоод блоклонгуудад тэрний тайлж өгөхийн тулд заавалчгүй тэдэн биткойн гэдэг юм уу те. Тийм мөнгө авч тэрийг тайлах жишээ нь тийм юм дэлхийн хэмжээнд одоо бас үүсчихсэн. Манай одоо бас тодорхой хэмжээний аж ахуй нэгжүүд маань ийм халдлагад өртсөн одоо манай цагдаагийн байгууллагад бас манай хэлцдэр бас бүртгдээд бас нэлээд бас шалгаж байна. Тэгээ мөн бас одоо энэ одоо аж ахуй нэгж маань иргэд маань одоо гадаад худалдаа үйлчлэгээ ингээд бидний худалдаа авах гэж янз бүрийн тийм гэрээ контракт хийгээд ийм үйл ажиллагаа эрхэлдэг. Гэдэг мөн тэрийг одоо жишээ нь Америк нэгдсэн улсаас одоо бараа бүтээгдэхүүн худалдаж авдаг компани байлаа гэж утгад А гэдэг компани байлаа гэдэг Б гэдэг компанитай Америк нэгдсэн улстай харьцдаг. Дэн дээр онлайнаар мөнгө дансаар мөнгө ингэ шилжүүлдэг. Яг тэр компанийн адилхан яг сайтын адилхан хийгээд тэр данс одоо юу гэдэг нь тэр бүгднийн адилхан хакерч оронгуудаа адилхан өгүүлбэрүүд дансны дугаар гэдэг нь өөрчлөлдөг. Дансны дугаар өөрчлөлөд энэ үйлчлэгийг одоо ингэж та нар энэ дансаар анта мөнгө шилжүүлэн манайх одоо ийм данстай болсон гэдэг юм уу. Ганц нэг өсөг өсгөний өөрчлөлөд тийм байхад манайхан аж ахуй нэгж ирд маань бас тэрийг анзаарахгүйгээр мөнгө шилжүүл бас тэр юмд өртөх нилээ гэдэг юм 100 сая доллар гэдэг юм уу те хэдэн 100 сая доллараараа бас хохирох 10 сая доллараараа бас хохирох
Тийм хэрэгүүд бас манай дээр нэлээдгүй одоо сүүлийн үед бол бүтэгдэж байна. Энэ хандлага бол ер нь бол энэ гэмтрийг бол цааштай ер нь бол өсөх нэлээд өсөх хандлагатай байж байна. Нийгмийн сүлжээний гол хэрэглэгч болсон хүүхэд өсвөр насныхны хэрэглээг эцэгчүүд нь байнга хянаж байх хэрэгтэй болж байна. Учир нь цахим орчинд бага насны хүүхэд сарамсаргүй байдлаар зохисгүй ёс бус насан туршид зориулсан мэдээлэл цахим ууц руу нэвтрэн орж түүний талаарх мэдээллийг авснаар хүүхдийн зан аран шиг өөрчлөгдөх хүмүүжил тоглох эрсдэлтэй. Мөн интернет орчинд олон төрлийн гэмтрэг гардаг бөгөөд хүүхэд сарамсаргүй байдлаар өөрийн хувийн мэдээллийг алдах, үйл таних хүмүүстэй холбоо тогтоох зэргээс үүдэн цахим гэмтрэгийн золиос болох эрсдэлтэй. Насан турш нэг хүний өдрийн цахим хэрэглээ 2 цагаас хэтрэхгүй байх ёстой гэж мэрэгжлэнүүд зөвлөдөг. Зөвлсөн хугацаанаас монголчуудын хэрэглээ хэд дахин давчихсан байгааг нэвтрүүлгийнхаа төгсгөлд сануулъя. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.